За би Хүрэл Баатар сайд дахиад хэлэхэд 2012-аас 16 онд энэ өөр гэдэг ямаар ард түмний төрхийг угааж хотлоо унан баахан тоо баримт ярьж улс төр хийж явсаар 16 онд бол сонгуулийн дүн гарсан. За одоо 16 онд бол та нарын хүснээр Монголын ард түмэн сонголтоо хийгээд та нарыг олон голгоод өгсөн. Эрх мэдлийн чинь хангалттай өгсөн. Одоо эрх мэдлээ аваад 2 жил болж байна. Бүрийнхээ хугацааны чинь 50% өнгөрлөө. Өнөөдөр яг бодиттой ямар ажил хийвээ? Одоо болтол 18 оны чинь хөрөнгөруулалтын төсвийн тендер мендер гэдэг энэ олбогдох ажил учраас эхлээгүй шүү дээ. Гадуур явж байгаа яриа хөөрөгөр бол ердөөсөө хөрөнгө мөнгө хувааж идэх гэсэн тендерүүдэ таньдаг мэддэг ах дүүргөө хуваарлах гэсэн ийм л эрүүл явж байна. Тэр аймаг дүүрэг нийслэл дээр ч гэсэн ийм л тендерийн зодоонууд болж байна. Тэгэхээр нэг Хүрэл Баатар сайдын амнаас одоо бүр үлэг болтлоо гарсан нэг гар дээр хийдүүг байдаг. Мөнгөний нөгөө нэг өөр авлага ярьдаг. Нүр төлсөн тэгэл худлаа яриад байх юм. 2018 онд ямар мөнгөөрөө 2.8 их найдын одоо үр төлсөн. Худлаа шт над чинь 17 18 онд жилийн 1.1 их найдын л өр төлөг төсөвдөө төсөв батлагдсан байгаа шүү дээ. Тэгээ хаанаас ямар их үсрээс гаргаад төлцсөн. Олон улсын байдлын сангийн урт хугацааны баг хүүтэ зээлийн мөнгөний урсгалаар та нарын дотоодын арилжааны банкуудын өндөр үүтэй богино хугацаатай зээлийн өр авлагуудаа хааж байгаа шүү дээ. Тэгэд санхүү эдийн засгийн тодорхой ойлголт багтай нийгмийн хэсгийн дархийг угаагаал ингээд улс төр идэг одоо болооч. Одоо жоохон бодиттой ажил хийгээч. Энэ гадаа талбай дээр чинь эмч багш нар жагсаал хийгээд үгээ хэлээд таарын дээр 16 он дэвшүүлжсэн гоё сайхан амлалтыг чинь биелнэ гэж итгэж найдаад өнөөдрийг хүртэл таараас үнэхээр юм хийчих болов гэдэг тэр хүлээлт өнөөдөр нийгэмд өнөөдөр хүртэл ингээл байж байна. Аргаа аврахтаа зарим нь жагсаал цуглаа хийгээд үс гизгээ хосуулаад ингээд талбай дээр сууж байна. Тэг яг ийм нөхцөлд өнөөдөр энэ хүүхдийнхээ одоо нэг мөнгөний нэг таван цаасан дээр юугийн татгнаад байгаа юм бэ? Би одоо Хүрэл Баатар сайдыг гайхаж байна. Гарч ирэнгүүтлэл 55 тэрбум төгрөгийг хаашаа юунд хийхээ мэдэхгүй төрийн албаагчдад 300 мянган төгрөний тэтгэмж тусламж болгоод тараацсан. Тэгээ тэрнээс үлдсэн юм юу байгаа өнөөдөр? Бодит ямар үр дүн гарсан юм? Тэгээ ийм байдлаар өнөөдөр цаашдын сангийн яам санхүү мөнгөний бодлого явах юм уу? Тэгээ одоо хүүхдийн мөнгөний олон улсын валютын сангийн нэрийг байраад болохгүй бүтэхгүй болгоноо олон улсын валютын санал руу чигтгэ болилдоо Хүрэл Баатар сайдаа. Би олон улсын валютын сангийнханд уулзсан. Танай засгийн газарт бид нар өгдөг зөвлөмжөө өгч байгаа. А ямар шийдвэр гаргаж яаж ажиллах нь бол танай засгийн газрын бүрэн эрх гэдэг ийм хариултыг би сонссон. Тэгээ ийм байхад та нар яагаад хутлаа яриад байд юм бэ гэдгийг би энд асуух гээд байна. А тэгээд нэг зүйлийг хэлэхэд бол энэ чинь нэгдсэн улсын байгууллагын хүүхдийг аливаа хэлбэрээр алагчлахын эсрэг конвенцэд Монгол Улс нэгдсэн. Олон улсын гэрээ эрхцөөтэй бодлогоч зөрчилдөх юм бол олон улсын гэрээ эрхцөөгөө барьдаг ийм одоо хууль жамтай. Тэгээ өнөөдөр энэ конвенцаас гарах юм уу? Яах юм? Энэ хүүхдээ ялгуурж гадуурх чад тэгээ тэр ялгуурлан гадуурхын эсрэг конвенц нэгдсэн конвенцээс гарах юм уу? Ямар одоо байдлаар цаашдаа явах гэж байгаа? Тэгээ энэ хүүхдийн нэг сая гаруй хүүхдэдтэй сарын 20 мянган төгрөг шүү дээ. Тэгээ энэ мөнгийн халамж гэж яриад байгаа чинь хүүхдийн ирээдүйд оруулж байгаа хөрөнгө оруулалт шүү гэдэг зөв хэлмээр байна. Тэгээ энэ дээр би энэ хоёр асуултанд хариулт өгье.